Сайн бацаана үзэгчдээ цаг үйлс бодол шууд нэвтрүүлгийн хаилж дугаарыг эхлүүлж байна. За өнөөдрийнхөө нэвтрүүлгийн зочны хамар түнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн сайд Мэнц Сайхныг өрсөн танд оройн мэнд төргий. Танд оройн мэнд төргий. За баярлалаа. За тэгэхээр 40 минутын турш мэдээж хоёлаа үзэгчдээ хүнс хөдөө аж ахуйн салбар тийм дундаа одоо энэ хөдөө аж ахуйн салбар гэдэг бол Монгол улсын одоо өөртөө түүчлэгч салбаруудын нэг дээ я харахгүй тийм ээ тэр утгаараа одоо энэ салбартаа тулгамдж байгаа бүхэл асуудлаас тойроод мэдээлэл өгье гэж бодож байна. Тэгээд бас таныг нэвтрүүлэхт орсон бас урилгын маань хүлээ авч ирсэнд баярлалаа. А нүүдэлчин монголчууд бид нүүдэлчид гэдээ ярддаг эрт үеэсээ өдгөө хүртэл одоо ингээл хөдөө аж ахуйн салбараа хөгжүүлж хоол хүнсээрээ ард иргэдэд хангаж одоо ч хангаж л байгаа тийм ээ. Тэгэхээр энэ гол салбарыг толгойлж байгаа сайдын үед би бас яриагаа юунаас эхлэе гэж бодож байна гэхээр салбарт маань бас тулгамдж байгаа асуудал юу байгаа юм тийм ээ. Цаашид одоо энэ бодлогын хэмжээнд энэ салбарыг өшөө өнгөтэй өдтэй өднө авч явахын тулд одоо ямар асуудал тулгарч ийн гэдэг энэ асуудлаас эхлэе гэж бодож байна. Толгой өвтгсөн зөндөл асуудал байгаа бах тийм. Өнгөтэй тавж явах гэж хичээж байна. Аа тийм шүү дээ. Хичээж байгаа тийм. Тэгэхээр хүнс хөдөө аж ахуйн салбар гэдэг манай улсын хувьд бол хамгийн боломжгүй салбар голлох одоо зогссон орн гэж манай орныг үздэг тийм ээ. Тэгэхээр бидний хувьд бол хөдөө аж ахуйн салбар маш том салбар, чухал салбар гэдэг. Нийт ажил хүчний маань нэг 50 орчим хувь. За тэгээд одоо хөдөөгийн иргэд маань одоо малчт маань орнотод байгаа энэ малчт маань энэ салбар тамарч байна. Хүнсний анхны үйлдвэрлэл эрхэлж байгаа тариалангч ногоочт маань энэ салбар тамарч байна. Хөнгөн үйлдвэрлэл гэдэг. Ингээ ярих юм бол энэ өөр их том салбар. За Монгол улсын эдийн засгийн үдерэд үзэх юм бол өнөөдөр бол хаадэр тулгуурлсан эдийн засаг. Байна тийм үү? Бидний зорилго бол Монгол улсын засгийн газрын зорилго бол хүнс хөдөө аж ахуйн салбарыг Монгол улсын эдийн засгийн тулгуур багт нь буюу сулгуурсан эдийн засгийг хөгжүүлнэ гэж байгаа зорилтын нэг их салбар болгохоор зорилт тавьж ажиллаж байна. Тэгэхээр хөдөө аж ахуйн салбарын үед бид нар эргээд харах юм бол боловсруулах салбарыг нэлээд өргөтүүлсэн байна. Тэгээд энэ чиглэлдэр Монгол Улсын засгийн газар бол малын гаралтын түгээдийг боловсруулах чиглэлээр тодорхой төсөл хөтлөлтүүдийг хэрэгжүүлж байна. Жишээ нь архны удаа орчны зохицуулалт гэдэг юм уу, ховдой бүртгэх аж үйлдвэрийн парк тийм ээ, малын гаралтын түгээд боловсруулах гэх мэтлэн. За мөн дүнчлээ одоо Монгол Улсын засгийн газараас төвшүүлээд байгаа шин зэрэгтийн бодлого буюу одоо ирэх 30 жилийн эдийн засгийн реформыг хийхэд шин зэрэгтийн бодлого гэдэг зорилтыг төвшүүлж ажиллаж байна. За энэ хүрээнд бол хот хөдөөгийн зэрэгт буюу түүхийд нөөц төр тулгуурлсан аж үйлдвэрийн парк одоо өнгөн үйлдвэрлэлийг орон нутгад бий болгох зорилтыг энэ шин зэрэгтийн бодлогоор тодорхойлсон байна. Тэгэхээр бид нар цаашдаа Монгол Улсад боловсруулах үйлдвэрүүдийг төлхөө хөгжүүлэх энэ нь өөрөө малын болон газар дараалын гаралтай бүтээгдэхүүний өрсөлдөх чадварыг нэмэгдүүлэх дэлхийн зах зээл гарах за ийм одоо Монгол Улсын төлбөрийн гадаад талбарт эдэнцэл дээр өөрчлөлт оруулахад хөдөө аж ахуйн салбар жин дарах ёстой гэсэн энэ том амбиц дээр л зорилт болж ажиллаж байна. Хуучин цагт бол одоо арчлаас өмнөх гэж хэлээ да бараг 30 жилийн өмнө бол ёстой хөнгөн үйлдвэрийн салбар бид чинь савнгаа өөрсдөө хийдэг байлаа, гутлаа өөрсдөө үйлдвэрлээд өмсчдөг байлаа тийм ээ. Аршир, ноос, ноолуур гэх хөнгөн үйлдвэрийн салбар бол нэлээд одоо ирчтэйгээр хөгжсөн ийм нэлээд бүр ингээд чадвахчсан байсан л гэж хардаг да. Миний ээж аав бол одоо тэр салбарт бол ёстой хөдөлмөрөө зориулаад уулын чаашаа тэгээд нөгөө үргэлжилж ингээд нөгөө арчил эхлээл ингээд тасалдсан асуудал байгаад байгаа шүү дээ тийм ээ. Энийг сэргийхэд бол нэгэн цаг хугацаа бас орж л байгаа. Одоо нийгмийн шилжилтийн дэвшилт болоод тийм ээ бас алдаа оноо зөндөл юм байдаг баг. За одоо тэрийг одоо эргэж ирээд байгаа. Чард байхгүй л гэж би зүгээр бодож байна. Аа цаашдаа бид нар ямар алдаа байна гэхээр нэгэн л бид нар хөдөө аж ахуйн гаралтай бүтээгдэхүүнээ боловсруулдаг болыг. За газар дараалалгын бүтээгдэхүүнээрээ бүрэн боловсруулдаг болыг. Усны нугаараа их орныхоо хэрэгцээ, иргэдийн хэрэгцээ бүрэн хангадаг бол цаашдаа хүнс экспортогч улс болё тийм ээ. Энэ том том амбицудаа бид нар зорилттой хүрэх ёстой. Тэр Монгол Улсын засгийн газар энэ жил хаврын тариалт ялангуяа энэ үсэд байгаа олон улсын үсэд байгаа нөхцөл байдал гэсэн бас тийм таатай биш байна хүнсний салбарын хувьд. Тэр бид нөгөө нэг үүсээ бэлдэж авах зайлшгүй шаардлагатай. Тэгэхээр энэ жилийн хаврын тариалтаас эхлээд маа засгийн газар шатраасаа арга хэмжээнүүдийг авч байна. Ер нь тариалт хэдэн хувьтай явж байна? Одоо яг тариаламжтын өмнө бас тулгамдж байгаа төртөөгөө нийлээд энэ асуудлыг одоо шийдвэрлэх шаардлагатай ямар асуудлууд байна? За сая манай салбарынхан 3 өдөр үндэсний чуулга нээсэн. За тариаламжт маань нүр тарианы салбарынхан маань нэг
дөрөн за жимс ногоо тарайлан чит маань хүсний ногоо тарайлан чит маань за мөн одоо агроном чит маань гэдэг ингээд бид нар салбарынхаа дунд хүцааны болон одоо өнөөдөр тулгуулж байгаа асуудлынхаа талаар нэлээд нээлттэй Монгол Улсын ерөнхийлөгчийн ивэлдөр энэ хилцүүлгүүдийг хийж 3 өдөр одоо салбарынхаа бүхэл олдоо ононы талаар ярилцлаа л да. Энэ жилийнхүүд бол засгийн газар онцгой анхаарч байгаа гэж би түрүүн хэллээ. Тэгэхээр хөдөө зөвхөн салбарт нийтдээ 3 багц зээл гарч байна. Аа за. Тэгэхээр эхний багц зээл бол газар тариалан үр төрэ эрхлэгчдэд зориулсан, ноос ноолор бэлтгэгчдэд, арьс шир бэлтгэгчдэд зориулсан, за мөн хүсний ногоо тариалагчдэд зориулсан зээл гарсан. За энэ бол одоо 3% хувьтэй. За зээлийн хувийг арилжааны банкны их үсрээ санхүүжүүлнэ. За энэ зээл бол хаврын тариалт болон одоо болчтын маань одоо түүхийд үнцэнтэй байдаг буюу ноолор гардаг энэ цаг үе дээр дотоодын түүхийд бэлтгэлийн компаниудаа дэмжих нөгөө төлтө газар тариалангийн үйлдвэрлэлийг цаг хугацаанд нэгтлүүлэх зорилгоор энэ зээлүүдийг гаргасан байна. Тэгэхээр үр дүрэ эрхлэгчдэд бид нар 100 тэрбум төгрөний зээлийг гаргасан. За мөн одоо хаврын ноолор бэлтгэл зорилт дотоодын үйлдвэрүүдэд 150 тэрбум төгрөг. За мөн одоо ноос бэлтгэлд 25 тэрбум, арьс ширэн 15 гэд энэ жил бол шинчилж одоо өмнө бол бид нар хөдөө зөвхөн зээлгээд бүхэлдээ гарчдаг байсан. Тэгээ энэ салбаруудыг ноос ноолор гэд нэг гаргачдаг. За үр төрөнийх ингээл нэг гаргачдаг байсан. Тэгэхээр энд хаягдад байсан нэг гол салбар бол манай ногоочд байдаг. Тэгээ энэ жил засгийн газар энэ асуудлыг онцгойлоо анхаарч хүнсний ногоочдод зориулж 54 төгрөгийн 3 үеийн хөсөр гаргаж өгсөн. Одоо зээл болголт орон нутгад болон Улаанбаатар хотод олгогдоод явж байна. Арилжааны 8 банкар зүгээр яг хуу ирсэн зээлийн хэмжээ харахад нэг 34.5 тэрбум төгрөгийн хүсэлт хүнсний ногоочд төр ирсэн байлээ. Одоогийн байдлаар нэг 2.7 тэрбум төгрөг болгох олгогдсон байлээ. Бус нь бол одоо зээл судлах шатандаа явж ил мэдээлэл авахд би. А нөгөө төлтөө бид нэр хүнсний ногоогоор дотоодын хэрэгцээ хангах хүн бүр иргэн бүр өрхийнхээ хэрэгцээг хангах гэдэг зорилтыг тавьж байгаа. Тэгэхээр хүнсний ногооны тариалтыг дэмжих нөгөө төлтөө одоо импорт ижил төрлийн бүтээгдэхүүний үнийн ханшны цогтлонд оруулахын тулд засгийн газар хүнсний 10 төрлийн хүнсний ногоон дээр ил толбоо болон хөдөлмжийн 4 төрлийн ногоон дээр ингээд нийт 10 төрлийн ногоон дээр урамшуул болохор болсон. За тоон тутам 100 сая төгрөгийн. За энэ бол намар та хавар тариалаад намар ургацаа хүлээж аваад стандартын шаардлагагүй ирээдүйн маань нэрвэлэх хөө хэрэглэний шаардлагасан бүтээгдэхүүний хүнсний ногоог та нийлүүлэх юм бол тоон тутам 100 сая төгрөгийн одоо дэмжлэг өгөө гэж байна. Тэгэхээр эдгээр бид нар ил толбоон тариалтыг нэмэгдүүлэх нөгөөлтөлтөө бол одоо бас ногоочдыгоо энэ хөдөлмөрийг дэмжих ногоо тарих хөдөлгөөнийг өргнүүлэх энэ урамыг харьцах зэрэгтэр л одоо Монгол Улсын засгийн газраас энэ урамшууллын бодлогыг гаргасан баг. Жишээ нь энд бол одоо Улаан Шарманжин, Шарманжин, Төвөөс, Сонгон, Сармас, Байцаалуу гэдэг энэ төрлийн ногоонууд за мөн хүлэмжийн 4 төрлийн ногоо. Ингээд нийт 10 төрлийн ногоон дэр бид нар урамшуулдаг ёо гэдэг. За энэ бол одоо бас их том дэмжлэг болж байгаа хаа гэж би бодож байгаа. Газар тариалангийн үйлдвэрлэлт бол я харахгүй одоо тоног төхөөрөмж тийм ээ тэр ийм салбар бол их чухал. Тэгээд мэдээж гаднаас одоо ИТАС ч гэдэг юм уу тийм ээ бид нар энэ бүтээн байгуулалт энэ газар тариалангийн үйлдвэрлэлт хэрэгтэй энэ тоног төхөөрөмжийг оруулж ирэхэд одоо бас нөгөө хилгайл юмтай холбоотойгоор бас хязгаарлагдмал байгаа тэр бордоо өөр юу байдгийг тийм ээ шаардлагатай нөгөө авдаг юмнуудаа бас яг одоо хангалттай хэмжээнд энэ тариалан хэрэгэлсэн байгаа энэ цаг үед авч чадахгүй байгаа бас эрсдэлтэй асуудал байна уу гайгүй. Энэ импортер тэгвэл энэ хаврын тариалтанд ордог холцсон үнийн өсөлт тээврийн одоо шоктой холбоотой асуудал бол байна. Гэхдээ засгийн газар энэ дээр салбарын явны үед онцгой анхаарч ажиллаж байгаа. За бид нар яг хаврын тариалтанд дотооддоо бол нэг манай бордоо үйлдвэрлэгчд маань 8-10 мянган тонн бордоо үйлдвэрлэж байна. За энэний нэг 80% нь манай хүнсний ногоо тариалж ашиглаж байгаа. За үр тарианы салбарт бол нэг жилдээ дунджаар нэг 6-8 мянган тонн үр бордоо хэрэгэлдэг. За энэ одоо хойд хөршд үүсээд байгаа энэ нөхцөлөлтөд холбоотойгоор энэ бордоо экспортод энэ улс маань бол хориг төвсөн тийм ээ. Тэгэхээр энэ гадаад хэргийн шугамаар ямаараа дамжуулж хөдөлсөн. За Монголын аж ахуйн нэгжүүдэд Орсын улбаны улсын бордоо үйлдвэрлэгч 10 аж ахуйн нэгжээс одоо хэрэгцээд бордоогоо нийлүүлэх боломжийг бүрдүүлж гсэн. За мөн одоо газар тариалангийн тоног төхөөрөмж болон сэлбэг за үр тарай бордоотой холбоотой тээврийн зохицуулалтын асуудлыг бол улсын онцгой комиссоос нэн тэргуун ээлжинд нэвтрүүлэхээр зам тэргуун болон гайлт одоо чиглэл гайлын ерөнхий газар чиглэл өгч бид нар зохион байгуулалтыг хангаж ажиллаж байна. Та бас зээлийн асуудал ярьлаа. Ер нь бол энэ зээл олголт бол
ямар салбарт юм хийж бүтээх гэж байгаа хүмүүст бол хамгийн чухал юм бол зээлэл байдаг шүү дээ, тийм ээ. Хөрөнгө ээжэж, мөнгө ээжэж л одоо тухайн үйлдвэрлэлийн салбарыг хөгжүүлнэ. Тэгэхээр энэ зээл олголт бас яг эзэндээ олж очиж байгаа юу гүй юу? Хуучин бол одоос ингээд хил хам татсан зөндөл асуудал гарч ирсэн. А одоо бол яг сүүлийн жилүүдэд нэг гой сайхан харагдж байгаа бүх юм цахимжтсан, бүх юм одоо шилэн болцсон, онлайн болцсон учраас бас одоо юм ирүүлжүүлж шударга явах механизм бас бүрдэж байгаа шүү дээ. Гэхдээ өнөөдөр бас яг бодит байдалд яг тэр зорилттой бүлэгтээ үнэхээр одоо зээл хүсэж байгаа хэмжээнд нь мэдээж бүгдийг нь бол хангах боломжгүй байна. Тэгэхээр энийг бас шалгуулж байгаа тэр процесс өнөөдөр ямархуу байдлаар явж байна. За, зээл эзэндээ хүрэх одоо юу гэдэг нь та надаас янз бүрийн хөндлөнгөө нөлөөлөлт орчих вий гэдэг асуултыг л асуугаад байгаа шүү. Тэгэхээр энэ дэр бол засгийн газар зээл олголтын дээр ямар нэгэн оролцоо байхгүй. Энэ цэвэр арилжааны банкны их үсрээр цаашаа зээлдэгч. А засгийн газар ямар боломжийг олгож ийн вөхөр хүнсний ногоо олон одоо хөдөөж хүн салбарт оролцогчдод зориулаад 384 тэрбум дөрвний хөнгөлөлтэй зээлийг гаргалаа. Төрөн би гэсэн задрагаар тийм ээ. Тэгэхээр энэ нэг 3% хүүтэй гаргаач ээ. За зөрүү хүүгийн одоо 7.6% тэр үед одоо Монгол банкны бодлогын хүү өсөг байсан учраас зөрүү нь бол нэг дундчаар 7.6% байсан. Энэ хүүг одоо манай энэ салбарын оролцогч нарт зээл олгосны төлөө 3% зээл олгосны төлөө нөгөө талд нь барьж байгаа махан зөрүү хүүгийн олох ийм л зохицуулт юм байна. Тэгэхээр энэ дээр бол засгийн газар ямар нэгэн оролцоо байхгүй. Арилжааны банкуд манд эрслээ тооцоод одоо зээлийнхээ эдийн засгийн үндэслэлийг хийж үзэл боломжтой үл зээлээ олгоод явна. За нөгөө талд энэ 7.6% хүүгийн татас өгч ийнө гэдэг чинь зээл авч байгаа иргэний манд төлөх хүүгийн хэмжээг тэр хэмжээгээр бууруулж өгч байгаа буюу үйлдвэрлэл үйл ажиллагааны тодортой явуулахад хамгийн том дэмжлэг болно гэж бид нар харж байгаа. Тэгэхээр зээл олголтод бол ямар нэгэн хөндлөнгөөс оролцох боломж байхгүй. Боломжгүй. За тэгэхээр мал төлөлтийн асуудал одоо яг харахгүй ярих цаг хугацаа тийм ээ. Тэгэхээр мал төлөлт өнөөдөр 65% та явж гэн гэж байна. За мэдээж мал төлөлтийн үйл ажиллагаа бол ингээд цаг хугацаагаараа явах хэдий ч тэрний хажууд би бас салбарын сайдаас юу гэж асуух гээд байна гэхлээр өнөөдөр бид бэлчээрийн одоо даацын асуудал ярьж байгаа. Бэлчээрийн одоо хомсдлын асуудал ярьж байгаа тийм ээ. Энэ цаг үед энэ одоо мал Лин одоо тоо толгоо асуудал цааштайгаа энэ бэлчээрийн асуудалтайгаа яаж холбогдож ямар одоо төлөвлөлтөөр ер нь явуулж байгаа юм болоо одоо ингээл нөгөө отор нүүдэл хийгээд яа нэг нутгатай ингээл гуйгаал одоо танаа нутг руу орчин ярчиг гэл ингээд явдаг тэн дээр бас хил ам үүсдэг ч гэдэм үйл ойлголцол бий болдог ингээд аль аль талдаа бас хүндрэлтэй асуудлууд байгаад л ахшгүй байна. За жилийн эцсийн бол толгоор бид нар 67.7 сая малтай олсон. За өнөөдөр 27.9 сая толгоо төлөвлөл зөх их мал байгаа. За эндээс 18.6 сая төл хүлээж аваад байна. Тэгээ төлийн боожилт бол 99%. Тэгэхээр энэ жил бид нар одоогийн байдлаар төлөлт маань 65%, 9000 төл маань 99% төл боожилт маань 90% явж байна. Төлийн алдагдлагүй л гэсэн үг байна. Алдагдлагүй. Нэг өсто бог мал маань төллөөд дуусах гэж байгаа анзжин. За бод мал төлж дуусаагүй. За ингээд харах юм бол бид нар 20 одоо сая төл энэ жил хүлээгээд авах боломж байна. За энэ хэмжээгээр бэлчээрийн даац нэмэгч байна. Тэгээ бидний үд тооцоолж үзвэл жилдээ нэг 20-25 сая толгой малыг л энэ хүлээж авч байгаа төлийнхөө хэмжээгээр л эргэлтэнд оруулж явах хэрэгтэй байна. А дотооддоо манай иргэд энэ хэрэгцээнд нэг 10-12 сая толгой малыг бид нар өөрсдийнхөө ахуйн хэрэгтэндээ хэрэгцээлчих чинь дотоод. За үүнээс илүү гарсан хэрэгцээгээ бид нар экспортлох шаардлагатай. За харамсалтай нь одоо энэ ковидын цар тахлын нөхцөл байдлаас хамаарат импортлогч гол орнууд энэ цар тахлын буюу хүнсний бүтээгдэхүүний сабаглал бодол төрөөс одоо ковид идэрлээ гэдэг шалтгаанаар одоо экспортыг хориглосон байна л да. Гэхдээ өнгөрсөн сая одоо нэгтгэхэд надад гадаадгийн ямар дамжууд мэдгдэл ирсэн. За импортлогч орнууд энэ буцаад Монгол улсаас авах одоо бол махан гаралтай бүтээгдэхүүний экспортыг сэргийх энэний одоо тэврийн зохион байгуулалтын ариутгал холбоолыг зохион байгуулах ажлыг одоо манаар бас мэдгдсэн байна. Тэгэхээр бид нар одоо цаашдаа бол гарах үе талаар нэг экспорт нь гарах хэрэг буюу одоо тэр нөхцөл байдал байна. Нээлттэй болох нь гэж би харж байгаа. За эхний хэлжинд 21 онд хадгалагдсан байгаа нэг 5,000 тонн дулааны аргаар бэлтгэсэн бог юм ах. За нэг 4,000 тонн атууны мах байна. За энэ мах бол яралтай 3-4 ярилтай багтаж экспорт нь гаргаж байгаа төлөвлөгөөтэй импортлогч орнуудтай харилцаж байна. Бэлчээрийн даац дээр хоёлаа нэлээд бас тодорхой. Тэгэхээр би хэлж байна л да энэ хэмжээний малыг эдийн засгийн хэрэгэлт
хэрэгцээ оруулах хэрэгтэй тийм үү энэ дээр малмахны экспортыг нэмэгдүүлэх хэрэгтэй тэгэхээр засгийн газар энэ дээр хөнгөлөлтийн зөвлөлийн хүрээнд дөрвөн бүс нутагт буюу Дорнот Арангай Булган Ховдгсан аймагуудад махад усруулах үйлдвэрийг барьж оруулахаар одоо ерөнхийдөө техник эдийн засгийн үндслэлийг хийж дууссан одоо зөвлөлийн хэлцээр буюу наривчсан гэрээгээ байгуулах шатандаа явж байна энэ онд багтааж бид нар шавд авч ажлыг эхлүүлэх дэдвцэн ажлын одоо хийх ийм зорилтыг тавьсан байна л да. Тэгэхээр энэ дөрвөн аж ахуйн нэгжмэнд ямар аж ахуйн нэгжүүд бий болох юм бэ гэхээр тусгаарлах зоон бүхий мах боловсруулах үйлдвэр болгох юм. Нэг дор 20,000 толгой малыг тэжээж эрүүлжүүлээд одоо мал хүлээж аваа вакцинжуулаад 28 хоног одоо вакцины хугацаанд нь тэр малыг тусгаарлаад за ингээд одоо вакцины тэсвэрлэх одоо юуг нь давсан малаа цааш нь тэжээгээд ингээм ах хөлтөл оруулна. А вакциныг одоо дааж чадаагүй өвчлөлтөө малын устгалд оруулах замаар ийм байдлаар тусгаарлах зоон бүхий мах боловсруулах үйлдвэрийг бид дөрвөн үйлдвэрийг ашиглахад орлоо. За 23 оны эцсэд бид ашиглахад оруулахыг үүж төлөвлөж байгаа. Энэ онд дэдвцэн ажлын хөлтөл. За энэ үйлдвэрүүдээс гарах бүтээгдэхүүнүүд бол шууд экспортод гарна. Яг тэгэхээр энэ бол тусгаарлах зоон бүхий халдвар оруулахын хамгаалтыг одоо бүрэн олон улсын стандарт нийцсэн юм үлдэр болно. Тэгэхээр энэ бол мал махны одоо экспортыг нэмэгдүүлэхэд бид онцгой одоо ач холбогдолтой юм жишг үйлдвэрүүд болно гэж харж байгаа. За нөгөө талд бэлчээрийн даацыг бид нар зүү зөвхөстэй ашиглах асуудал бай. Яаль ч юм өндөгч юм л дээ. Одоо бэлчээрийн доройт л за одоо малчт маа нэг юм ярьж байгаа. Ажилтны аргаар яриад байгаа. Аа. За намайг одоо хүүхэд багт гэдэг юм уу? Залуу багт мал малж байгаа. За нэг тедэн төрлийн үгс сургадаг гэсэн. Аа. Одоо энэ үс урхаа бачлаач гэдэг юм. За нөгөө талд юу гэж яриад байна вэ гэхээр за адууныхаа одоо ингээд бид нар одоо малчтыгаа л яриаг ярьж байна шүү дээ. Адууныхаа ч анхад их өнөртөөс одоо өнөргүй болчлоо. Энэ бол одоо тэр хэмжээгээр энэ адууны хэрглэж байгаа үс төжилийн холимог одоо цөөрч ийнө хомсдож байна. Энэ бол бэлчрийн дөрөлтлийн өвч чинь аа гэдгийг бол малчт маань ингээд ажилт ягаар хэлээд байна. За мэрэгчлийн одоо эрдэм шинжилгээ урам хамгааллын хүрээлэнгийнхэн маань бас дүгнэлж чинь. За энэ бүхэн дэр ингээд харахад бол бид бол байгалийн газар нутгийн бэлчрээ зүү зөвхөстө ашиглах хэрэгтэй байна. Тэгэхээр эхнийлж бид нар малын тоотолгоон дотрыг хуулийг гаргасан. За нэг бол одоо бэлчрийн даацтайгаа уялдуулаад аймаг орон нутгийн иргэдийн хурл өөрө тогтоогоод за авсан татвараараа тэр бэлчрийн сайжруулах удаан үс цэгийг нэмэгдүүлэх за тэр өвлийн цагаахт нь устгах энэ хэмжээнд арга хэмжээндээ зориулах ийм чиглэлээр энэ хуулийг баталчихсан байна. За нөгөө талд энэ хоршлолын хууль гэдэг зүйлийг баталсан. Энийг би бол болчтой бол одоо нэлийн бас энэ хууль бол одоо малчтын маань эрх шиг хамгаалагч цааштай малчтын залуу халааг бэлтгэх хамтарч эдийн засгийн одоо өгөөж нэмэгдүүлэх бол чухалтай бүтээгдэхүүнийхээсээ авах өгөөж нэмэгдүүлэх энэ чиглэлийг дэмжсэн хууль болсоо гэж харж байгаа. Гол зохицуулт нь хоршуул гэдэг бол одоо дундын өмчлөлийн байдаг. Тэгэхээр одоо банк сангийн байгууллагаас одоо эргэлтийн хөрөнгө болон хөрөнгө оруулалтын зээлийг авахд энэ дундын өмчлөлийг одоо барьцаалах эрх зүйн өрчнийг энэ хуулиар нийж үсэн. Тэр энэ бол одоо хоршуулыг дэмжсэн нэгэн том одоо дэмжлэгт болсон гэж харж байгаа. За хоршуулыг хөгжүүлснээр бидэнд ямар доотлоо нөхөр өнөөдөр малчтын ман залуу халаа гэдэг асуудал их хүндэгч байна. За тэр юу ирэлгэдэг юм нөхөр энэ мал аж ахуйн салбарын эдийн засгийн өгөөж өөрө байхгүй учраас тэр салбарууд тэмүүлэгч нар цөөн байна гэж харагддаг. Тэгэхээр энэ салбараас орж иж байгаа орлого буюу тэр салбарын одоо нэгс нь мал гэдэг чинь өмчүүд энэ өмчийн өөрийнх нь өгөөж өндөр байж ийж залуу халаа бэлдэн өхөөсөж бид одоо таа бол малч молох хэвээр залуу болоо Монголын одоо энэ мал мал хөв ханыг тээж явах хэвээр гэж ямар нэгэн байдлаар сунгалт үржүүлэгч юм уу ийм боломж байхгүй. Тэгэхээр тэр мал аж ахуйн гаралтай бүтээгдэхүүний эдийн засгийн өөжийг нэмэгдүүлэх тэр бүтээгдэхүүнийг боловсруулах энэ үйлдвэрүүдийг барих чиглэлээр л засгийн газар илүү ажиллаж байна. Аа нөгөө талд энэ хөдөөж хүн салбарынхан маань хоршоосноор одоо энгийнээр бодоход одоо энэ сүүлийн үед их олон жилээр хэвчэн тааш бас олон сонсон баг сүргийн бүтцэн өөрчлөгдлөө. Яг үнэ. Тэ сүргийг чанаржуулах хэрэгтэй гэдэг ч юм уу. Энэ асуудал учраас тоонд биш одоо чанарт анхаарыгээ л гаргаад яриад байгаа тийм ээ. Тэгээ яриад байгаа хүртэл хэрэгч олон жил яригдаад байгаа шалтгаан нь өөрө малчт маань өөрөөсөө бие даасан багт. Тус тустай багт. Хэрвээ хоршооллоод ирэх юм бол бид нар би өөрө ганцаараа одоо юу гэдэг нь 40 кг ноолор зах зээлд нийлүүлдэг байсан бол та бид нар нийлээд 100 нийлүүлэл энэний үнцэн өөрөө үнтэйж тарна да ерэн тийм ээ над та бүтрээс 100 кг долларыг нэг дөрөөс авах та бүтэр дээрээс явж очиод 40-40-ийг авах тийм үү ингээ авах юм бол та бүтэр өгөөж нь өндөр болно за нөгөө талд юу хэрэг зэрэг хоршоолоод ирэхээр бидний хөдөлмөрийн бүтэмж өндөр болно за энийг дагаад юу хэрэг зэрэг
тав тертний асуулт гарна. Энэ хэмжээний 1000 малаас авах ашиг шим байх уу? 1000 малын хүчгүй ашиг шимтэй тэнцвэрс 500 малтай авах уу гэдэг бидний хувьд сонголт болно. За энэ ингээд бид нар энэ эдийн засгийн өгүүлбэрээр тулгуурласан сүргийн бүтцийн өөрчлөлт рүү орох ёстой. Энд бол энэ хоршилын үйл маш том дэмжлэг бол. Ер нь хоршилж нэгдэж явъя л гэдэг санаа шүү дээ. Бүтэмжийн үсгий өгөөжийн одоо эдийн малчхон салбараас авах өгөөжийн нэгдүүлэх гэдэг. Энэ чиглэл дээр энэ хоршилын үйл илүү төвөөр эрх зүйн орчныг нээж өгсөн гэж харж байгаа. За энэ дээр манай жижиг дунд үйлдвэрлэлийн агентлаг бас нэлээ цогцол анхаарч ажиллаж байгаа. Хоршоолын тухай хуулиар би бас яг хилцүүлэг хийжсэн. Яг аргагүй одоо өдөө орнотхоос малчит маань ирээд оролцсон. Үнэхээр өмнөх хууль бол ёстой амьгийн хууль байсан. Энэ нэмэлт өөрчлөлтөөр бол ингээд маш сайн хууль боллоо. Бидэнд одоо ажиллах тий одоо таны ялдгаар одоо эцсийн бүтээгдэхүүн болж үр ашгийг нэмэгдүүлэх эдийн засгийн тэнд одоо мал аж ахуйн салбарт эдийн засгийн үр ашиг байна. Мий амьдралаа дээшлүүлэх боломжууд байна. Энэ үнэлгээ нь ийм сайн болчлоо гэх юм бол залуучууд хүссэн хүсээгүй тэр мал аж ахуйн салбар дээр ажиллаад амьдралынхаа чанарыг сайжруулах явчих штеп. Тэгэхээр тэнд нэг тийм хөшүүрэг байх ёстой гэдгийг олж харсан нэг чухал байгаа даа л да. Нэгэнт хууль ярсных би бас дараагийн хуулийг ярья гэж бодож байна. Гол нэр төрлийн зарим бараа бүтээгдэхүүний үнийн өсөлт томцлоо сэргийлэх сөрөг нөлөөллийг бууруулах тухай хуулийг баталсан тий. Тэгэхээр энэ хууль бол саяхан батлагдсан учраас энэ хуулийн хэрэгжилт ямархуу шатандаа явж байгаа ямар хэмжээнд одоо хэрэгжиж байна гэдг нь их чухал байл да. Манайд бол яг ингээд хуульд дүрм журм гарах юм. Тэгээд гол нөгөө олон нийт тэр хуулийн зүйл заалт юмыг яг одоо утга агуулгын тэгэгч их амьдрал дээр нөгөө хэрэгжүүлэх судлахгүйгээр ингээд нөгөө ингээд хууль гараал ирдэг. Тэгээд ингээд яваад байгаа гашуун туршлага байна. Тэгэхээр энэ хууль өнөөдөр тэгвэл яг ам орж биелээ олж явж чадчихжээ нү гэдэг дээр харуултаа. Тэгээд бас 90 зүр хүнсний салбарыг ингээд арах юм бол иргэдийн маань бухимдал одоо юунд байна вэ гэхээр бараа бүтээгдэхүүний үнэл өсөд нь шүү дээ. Тийм ээ. Тэгэхээр энэ дэр засгийн газар ялт арга хэмжээ авч энэ хуулийг санаачилж оруулсан баг. За ингээд их хурдаар баталсан. Гол орчин нэгдүгээр ковидын цар тахалтай холбоотойгоор гадаад зах зээл дээр бараа бүтээгдэхүүний үн өөрөө өсчихөд. За энэ үнийн өсөлт юутай холбоотой нөхөр нэгдүгээр зин цар тахлын нөхцөл байдлаар нөгөөдөлтөө түүнээс болсон тээврийн одоо шоктой холбоотойгоор одоо ихэнх л хүмүүс манд бизнес эрхлэгчд манд ярьж шүү дээ. Тээврийн хугацаа хэд дахин уртсан учраас бид нар бараа бүтээгдэхүүнээ хүссэн хэмжээнд хүссэн цаг хугацаанд татж авчдаггүй. За ингээд энэнийг дагаад барааны эргэлт зогсож байна. За энэ эргэлтийг дагахаар нөөц багасад ирж байна. За нөгөө талтай юу хэрэг зэрэг энэ Украин Оросд хоёр улсын орнд үүсэж байгаа энэ нөхцөлөөс хамаарат дэлхийд хүнсний бүтээгдэхүүний үн өсөх нээгдэг ийм урчсан сөрөг одоо эрсэл харагч ин л дээ. Тэгэхээр энэ эрсдэл бууруулах зорилгоор засгийн газар энэ гол нэрийн зарим бараа бүтээгдэхүүний одоо нөөцийн бүрдүүлэх сөрөг нөлөөллийг бууруулах хуулийг баталсан байна. За энд ямар буруу бүтээгдэхүүн орсон мэхээр шатах тусламж материал буюу бидний хэлжсэн бензин, дизель маань орсон. За нөгөө талд нь мах гүрэлэх соёо бүтээгдэхүүн орсон. За энэ хууль батлагдаж гарсан. За хуулийн хэрэгжилтийн хүрээн засгийн газар яарда шатраас аргамжнуудыг авч байгаа. Эхний үеэр бид нар 230 тэрбум төгрөгийг энэ дотоодын энэ гурил үйлдвэрлэгчд болон дотоодын хүнсний махны нөөц бүрдүүлэгч аж ахуйн нэгжүүдэд зориулж гаргаж байгаа. За энэ шийдвэр бол гаргачихсан. Одоо бид нар энэ арилжааны банк дээр хэрэгжилтийн анхаар ажиллаж байна. За эндээс 130 тэрбум төгрөг нь бол одоо эх оны бидний одоо үйлчлэл тавршилтын махны нөөцийг төв сурган газрын иргэдийнхэн махны нөөцийг бүрдүүлэх чиглэл дээр аж ахуйн нэгжтэй хөнгөлөлтөө зөвлөж гаргах 3 үе хөвтэй. За зүрхэнд нь одоо хүүгийн зүрх 10.7 буюу нийт одоо гурлын үйлдвэрүүдэд 10 тэрбум 100 тэрбум гээд нийтээ энэ хоёр үйл санхүүжилтийн аваад үтсэх юм бол 23 орчим тэрбум төгрөг жилдээ одоо хүнсдийн нөөцийг бүрдүүлэх энэ хоёр бүтээгдэхүүн дээр зориулж засгийн газар үсэд төсөөс гаргана. За энэ зээл маань 2 жилийн хугацаатай. За гурлын үйлдвэрүүд маань зээл авна гэдэг чинь тарайланчдын маань бий болгож байгаа улаан буудаг авч нөөцдөх тэр боломжийг бүрдүүлнэ. За нөгөө талд нь махныхан маань махны салбарт маань одоо хаврын энэ хямд цаг үе дээрээс мах бэлтгэлээ эртнээс бэлдэж одоо эрхчлэлийн махны нийлүүлэлтийг хийнэ гэж. За нөөдлөлтүүд засгийн газар өнгөрсөн жил бид нэр бас энэ хаврын төвсүрэн газрынхаа хаврын хэрэглээг хангах зорилгоор 12.7 мянган тонн махыг бэлдсэн. Нийтдээ 27 аж ахуй нэгж бэлдсэн. За өнгөрсөн засгийн газрын хуралдаанаар хоньны махыг одоо килограмм тутамд 250, за мөн одоо энэ мах бэлтгэсэн аж ахуй нэгжэд маань нэг мэр ослын 100 төгрөгөөр нийтдээ 350 төгрөгөөр хямдруулсан байна. Тэгэхээр одоо өнөөдөр 1 килограмм хоньны нөөцийн мах баг одоо
7950 төгрөгөөр. За голуудаар нь бид нар бас мөн одоо иргэдтэй зарж байгаа. Аха. 18 цаг байршил дээр энэ өөрө хагас төсөөс зөвхөн арилжаалагч байгаа. За энэ дээр бол 1 кг хөний мах 7700 төгрөг. За нийтдээ нөөцийн мах маань 468 цагаар 65 цагаар борлуулагч гэсэн. За засгийн газар энэ 250 төгрөгөөр үнийг боруулах. За мөн одоо түгээлтийн сувд нэмэгдүүлэх зорилго 20% нэмэгдүүлэх шийдвэр гаргасан. За өнөөдрийн байдлаар 556 цагаар энэ нөөцийн мах борлуулагч. Тэр энэ өөрө одоогийн зах зээл дээр байгаа байдлыг харах юм бол нөөцийн махны одоо засгийн газрын авч хэрэгжүүлсэн арга хэмжээ маш зүг байж гэж харагдчихна. Одоо өнөөдөр 7700-аас 7950 төгрөгийн үнэтэй одоо хоньны мах зах зээл дээр нөөцийн махтаас өөр мах байхгүй. За өнгөрсөн жил мэдээж зуршлах сайн байсан учраас энэ нөөцийн махны чанар бас сайн байна гэсэн юм иргэдийн үнэлэлт байна. Тийм энэ хуультай холбоотой бас төсвийн тухай хуульд оруулах одоо галийн татвараас чөлөөлөх гэдэг юм уу нэмэгдсэн үртийн татвараас чөлөөлөх одоо энд бол мэдээж ихэвчлэн нөгөө импортер орж ирдэг бараа бүтээгдэхүүн дээр л яригдах байх л та. Тэгэхээр энэ одоо татвараас чөлөөлөхдгийг энэ асуудал дээр импортер авдаг бараа бүтээгдэхүүний дотооддоо нөхөн үйлдвэрлэх чиглэлийн би саяхан нэг мэдээ харж ирсэн ямар нэртэй байлаа их гоё нэртэй нэг юм эсийн тас үйлдвэрлэж байгаа дотоодын үйлдвэрлэгч тэгээд гадагшаа гаргах гэж байгаа тухай ярьж байгаа байхгүй тэгэхээр би зүгээр өөнийхөө үгүй эн чинь дотоодынхаа үйлдвэрлэлийн импортер эсийн тас аваад амар өндөр үнэтэй авах юм гадагшаа гаргах юм чи эхлээд дотоодоо хангаж болдохгүй байгаа юм бахта үндэсний үйлдвэрлэл юм чинь гэж бодож ирсэн тэгэхээр энэ бодлого бас яаж уйлдж явж байгаа. За тэгэхээр бид нүүс хөдөө зөвхөн салбар дээр 3 багц зэрэг гарсан гэдэг тийм ээ. Эхнийх нь ойл газар тариалан одоо боловсруулах үйлдвэрлэлөөр гарсан байна тийм үү? Ас ширний ноос ноолор. За дараагийн багц нь бол энэ хуулийн хүрээнд 230 тэрбум төгрөг гурил үйлдвэрлэгчд махны мах боловсруулах үйлдвэрлэлд зориулод 230 тэрбум төгрөг гарсан. За дараа нь 320 тэрбум төгрөгийн зээлийг засгийн газар гаргасан. За энэ юу гэхээр зэрэг таны хэлж байгаа. Өнөөдөр бидний бас өөрсдөө тарайлж үйлдвэрлэж бий болгож чаддгүй бүтээгдэхүүнүүд байна л да 100% импорт ямар л та. Энэ бол бүх төрлийн хүнсний будаа байна. За урамлын тос байна. Элсэн чихэр байна. Тэгээ элсэн чихэр өөрөө ягаад ингээд стратегийн гол нэрийн бүтээгдэхүүн болоод байна вэ гэхээр хуамын хэрэглэнээс гадна бүх хүнсний үйлдвэрлэлийн орц найрлаганд энэ элсэн чихрийн маань орж байгаа жин гарч байгаа юм л да заавал орж. А нөгөө талд манай энэ хүнсний салбарын үйлдвэрлэлийн нэг онцлог бол бүгд өөрсдөө хоорондоо гинж амарлт. Уруулын тос бол одоо бүх хүн одоо эцсийн хэрэглэгчээс гадна бүх төрлийн хүнсний үйлдвэрлэлд орж байна. Гурил маань бүх үйлдвэрлэлд орж байна. Будаа бол одоо шууд хэрэглэгчээс гадна бүх төрлийн үйлдвэрлэлд орж байна. Ингээ харах юм бол энэ гурван төрлийн бүтээгдэхүүн бол дээр бид нар засгийн газар онцгойлон анхаарч сая төсвийн тодтоглоор энэ гурван төрлийн бүтээгдэхүүний импортын гайлын татврыг тэгэлж өгсөн байна. За энэ хууль маань өнгөрсөн 5 дахь батгдсан. За ингээхэр одоо аж ахуйн нэгжүүд маань энэ хэмжээгээр одоо татрын ачаал буюу импортлогч аж ахуйн нэгжлэл маань үнэ бүр боломжтой. Өдрөөс хэрэгжээ явж байгаа юм уу? Тий, одоо ингээд яг хуулийн хэрэгжлийн нэг алвчаад ирэх энэ 7 өнөртөө алвчих байх ингээд хэрэгжээ яв. За тэгэхээр энэ гурван төрлийн бүтээгдэхүүн дээр галинд татрын төвлөрсөөр тэр хэмжээгээр нэгдүгээрт одоо иргэдэд ирэх үнийн нөлөөллийг бууруулах нөгөө талд нь нөөц бүрдүүлэхт нь аж ахуйн нэгжлэлтэй дэмжлэг болгож байгаа. За нөгөө талд энэ аж ахуйн нэгжлэлтэй ямар дэмжлэг болох вэ гэж. Тэр өнгөрсөн 7 өнөрт Монгол Улсын ерөнхийсэд хүнс үйлдвэрлэгч за мөн одоо гол нэр төрлийн бүтээгдэхүүн импортлогч за мөн одоо эцсийн худалдаа буюу одоо манай супермаркетууд жижиглэнгийн худалдаачд аж ахуйн нэгжүүд сүү үйлдвэрлэгчд мах боловсруулах үйлдвэрүүд гурилын үйлдвэрүүдтэй байгаад ингээд нийтэд нэг төлөвлөлтөд 30-аад аж ахуйн нэгжд уулцсан. За энэ хүрээнд ерөнхий сайдын уулзалтын үрдэнд яасан бэхэр засгийн газар за яг энэ гол төрлийн бараа бүтээгдэхүүн үйлдвэрлэж импортлж байгаа аж ахуйн нэгжүүд за нөгөө талд агуулах юм хүнсний ногооны зоор хүлэмжийн аж ахуй эрхлэгчд. Одоо бид нар хүнсний ногоогоо тариалдаг эхлэлдэг агуулах зорилны асуудал үүснэ. Тэгэхээр энэ агуулах зорилны бизнес эрхлэгчд. Нөгөө талд хүлэмжийн бизнес эрхлэгчд. А мөн одоо жижиглэн худалдаачд буюу одоо дамжуулан худалдаачд буюу энэ дэлгүүр супермаркетуудад зориулод ер нь хүнсний салбарлуудад зориулж 320 тэрбум төгрөгийн 3% хүүтэд зээлийг өнгөрсөн 5 дахь одоо ээлжид бас суралцаанаар шийдвэр гаргасан баг. Тэгэхээр энэ ингээд бид нар 3 багц одоо санхүүжилтийг хүнсний салбарт үе хөдөө жихэн салбарт засгийн газар энэ хуулийн хүрээнд гаргаж ажиллаж байна. Тий. Би бол одоо
Ард иргэдийн хамгийн их бухимд та өрөнч гэсэн өөрөө яриндаа хэлсэн одоо ард иргэдийн хамгийн их бухимдуулдаг зүйл бол энэ хүнсний бараа бүтээгдэхүүний чанар, дээр нь хомсдол, дээр нь одоо энийгээ дагсан үн, үнийн өсөлт ингээд нэрээ үнэхээр одоо дэлгүүрт ороод нэг 100 мянган төгрөгөөр бол нэг 7 хоногийн үнсээ цуглуулчихдаг байсан бол одоо нэг 10 хоногийн үнсээ ч цуглуулж хүрхгүй шүү дээ 100 мянган төгрөгөнд. Тэгэхээр энэ бол ингээд нөгөө ард түмний маань амьдралын өөрийнх нь итвэхийг, чанарыг ингээд бууруулж байгаа хамгийн хортой юм үзэгдэл ийм шиг санагдаад байгаа юм. Харин тэгэхээр нөгөө сая би хэллээ шүү дээ бид нар бас өөрсдөө чадахгүй юм зүйл шүү дээ импортлж оруулж ирдэг. Тэгэхээр аж ахуйн нэгжүүд ба өнөөдөр арилжааны банкнаас 14-16% хөвтэй жилийн зээл аваад бараа бүтээгдэхүүнээ импортер татчихна. Тэгэхээр засгийн газар 3% хөвтэй зээлийг тэр эргэлтийн хөрөнгө болгож гаргаж өгч байгаа. 320 тэрбум төгрөгийн их үсэр. За энэ бол ерөөсөө л таны яриад байгаа үнийн өсөлтийг одоо тогтвортой байлгах. А тогтвортой төвшөнд буюу өсөлтийг одоо хязгаарлах. За нөгөө талдоо нөөц нэмэгдүүлэх чиглэлээр л засгийн газар аж ахуй нэгж иргэдтэй дэмжлэг болгож энэ их үсрэг гаргаж ирж байна. Тийм, тэгэхээр би яг тэ Монгол улсын зах зээлийн нэгэм шилжээд одоо нөгөө хуучны хилээр бол ганц агчтаараа хүнсээ бэлтгүүлдэг ийм нэг хэсэг хугацаа байлаа шүү дээ. Одоо бол харьцангуй одоо хариуцлагатай хуулийн хүрээнд аж ахуй нэгжүүд ингээд чанар стандартыг хангасан олон улсын одоо худалдаа хийж явах шиг байна. За ингээд мэдээж төртөөгөө бас ойлголцоод биевэндээ тэ улс орныхоо одоо эдийн засгийн хөгжлийг бодоод ингээд үн бууруулах, тодторжуулах ч гэдэм юм ингээд олон юмд бас аж ахуй нэгжүүд маань ухамсартайгаараа оролцож байгаа гэж найдаж байна. За би ноос ноолоор ашигны үйлдвэрүүд дээр бас үзүүлж байгаа дэмжлэгийг та бас түрэн халтхан хэлчихлээ. Энэ дээр бас нэлээд нухацтай. Дайлангуй одоо нөгөө энэ ашир ноос ноолоор энэ үйлдвэрүүд чинь энэ малын гаралтай түүхий гарж байгаа л энэ бүтээгдэхүүнүүдийг ашиглаж байгаа шүү дээ. Тэгэхээр нэг талдаа бас чанар хангахгүй байдаг, нөгөө талдаа яадаг ч гэдэг ингээд бас нэлээд асуудал байдгийл юм байлээ. Тэгэхээр энэ дээр ер нь бодлого хашихна ямар явж ирнэ, бас төрийн дэмжлэг бодлого нь хэр бай. Ер нь энэ боловсруулах үйлдвэрүүдийг маш сайн дэмжих хэрэгтэй. Би зүгээр энэ жил яг зүгээр арширны үйлдвэр дээр яг одоо нэг 15 тэрбум төгрөг, ноос дээр нэг 25 тэрбум төгрөг, нэг 3% хүртэл зээлийг дэмждэг болгож гаргаж байгаа. Хоёр жилийн хугацаанд. За энэ мань одоо энэ үйлдвэрүүдийн энэ хүн цаг үед ажлын байраа хадгалах хэрэгэлтийн хөрөнгөний нэмэгдүүлэх чиглэл дээр дэмждэг болгож засгийн газар гаргаж байна. А ер нь манай арширныхан энэ үйлдвэрүүд ягаад хөрөнгө оруулалтыг хийх гэсэн бэ? Энэ технологи сайжирч түүхэд чанарыг боловсруулах чадвар нь нэмэгдэн тэрийг дагаад түүхийн чанар сайжирна. Сая би одоо дархны арширны үйлдвэрийг засгийн газар нэг 4.4 сая аршир боловсруулах үйлдвэр барихаар Италийн одоо хамгийн дэвшил технологи үйлдвэрлэгч Итали Брожиди замын төслийн том менежментиг авчирдаг ийм агра гэж группт хамтраад наривчсан тэгдэг эдийн засгийн үйлчлэл хийгээд дууслаа л. За энэ хүрээнд би нэг 80 орчим малын арширыг бодвогийн арширыг яг одоо манад баригдах үйлдвэрийн тэнд байгаа загвараар одоо үйлдвэрт боловсруулах хаа ижил үйлдвэрт ямар алдаа дутагдал байна, физикийн юм шин чанар нь одоо яг тийм процессыг ингээд харлаа. Тийм, эндээс бид нар арьсаа явуулсан. Тэгээ явуулдаад яг хөө ихний үйлдвэр нэг 20% боловсруулагдаад ирлээ л дээ. Тэгээ би бол одоо арьсны мэрэгжлийн хүн биш. Тэгтээ би мэрэгжлийн хүмүүстэй суугаад ярьж байгаа. Би өөрөө нүдээр хараач гэсэн. Ер нь бол манай малын түүхийн чанар бол маш муу. За энэ өөрөө нэг талтаа бидний бас нэг уламжлалт одоо ача малад хамгалдаг имэндэг тийм ээ нэг ийм асуудал байдаг юм аа. За нөгөө талд ингээд харж яхад малыг бид нар хит их хөвшрүүлж эдийн засгийн хэрэгэлтэнд оруулж байна. Тэгэхээр тэрийг дагаад одоо юу тийм ялаа шумбулд тазуулахаас өсвөлэд энэ арсны чинь гадаргуу дээр маш их тийм механик гэдэл үүсдэг юм. Энэ үйлдвэрийн процесс төр маш том доголдол буюу нөгөө гол үн цэнтэй ашиглах боломжтой талбайн хэсэг дээрээ одоо үйлдвэрийн олгогдол болоод гараад ирж байна. Ингээд харахаар сая тэдний нөхдүүдийн хийсэн дүгнэлтэр бол за одоо бид нар бол физикийн юм шинжилгээ судалгааны одоо хийгээд явуулъя гэж байгаа. Тэрний 6 сар бусад юу тоо хүрээд ирэх үйлдэлээр шийдтэй боловсруулах. За одоо ирснэр бол танаа малын аршин чинь өөр гинтэл түүхий гинтэл машин дөр байна. Механик гинтэл. За нийт одоо 100 гэж үзэх юм бол энэ чинь 40 өмнө л бүтээгдэхүүн болох. Тэгэхээр энэ бол их тийм харамстай зүйл тоо юм шиг. Тэгэхээр арширны үйлдвэрүүдэд энэ ноос боловсруулах үйлдвэрүүдэд бид нар маш сайн дэмжиж байна. Өнгөрсөн жил жишээлбэл Монгол улсын ноолрын салбарын экспорт нь 368 орчим сая доллар болсон баг. Энэ ковидын хүн цаг үед. Тэгэхээр өмнөх онтой харьцуулбал 33% өсөлттэй байж байгаа. За, энэ өөрөө юу хэлж байна гэхэд тэр өнгөрсөн жил бид нар эрүүл мэндийн хамгаалж эдийн засгаас сэргээх 10 их найдын хөтөлбөр гэж гаргасан. За, энэ хүрээнд ноолрын салбарт 44 аж ахуй нэгж ноос ноолрын салбарт 98 тэрбум төгрөг гарсан.
За энэ аж ахуйн нэгжүүд маань 1600 орчим тонноос нодог бэлтгэж экспорт маргас. Тэр хэмжээгээр ажлын байр хадгалсан. За энэ бол маш үр дүнтэй арга хэмжээ болсон. Тэгэхээр энэ жил үргэлжлүүлээд бид нар хөдөө аж ахуйн салбарт 3 багц зэдийг за гол нэрийн бараа бүтээгдэхүүн үнийсдээ сонголох хуулийн бүрээнд 230 тэрбум. За нөгөөх нь хүнсний импорт болон хүнсний худалдаачид үйлдвэрлэгчдээр нөгөөх нь нэг багц нь хөдөө аж ахуйн газар тариалангийн үйлдвэрлэгч нартай зорьсон. Ийм 3 багц зэрэг л одоо засгийн газар гаргалаа. Тэгэхээр мал аж ахуйн салбарт одоо ажиллаж байгаа малчид те одоо ингээд та тоос түрүү хэлээ залгамжлаа үнэхээр муутай болсон одоо ингээд мал маллах одоо сонирхолтой хүмүүс бас залуучууд айлнгаа. Тэгэхээр энэ зүгээр өө малыг хинч малчдгийн гэдэг биш. Малыг бас стандартын дагуу одоо эргээд энэ түүхий эдийг эргэлтэнд эдийн засгийн эргэлтэнд оруулахад миний энэ малж байгаа малын арьс хүртэл ингэхгүй ийм аргаар одоо өсгөл ийм аргаар одоо малаа ширийн салгаж авбол одоо үйлдвэрлэл эдийн засгийн эргэлтэнд оруулах боломжтой ийм юм аа эдэр гэдгийг хүртэл нэг ёсондоо мэрэгжлийн хэмжээнд малчин гэдэг хүнийг бас бэлдэх шаардлага нэг талдаа үсчихэж штэ. Энэ чинь ингээд ер нь ингээд мал аж ахуйн салбар гэдэг юм уу, газар тариалгын салбар чинь хөдөө аж ахуйн салбар бол ингээд бүх зүйл нь хоорондоо уялдаа холбоотой бодлого ингээд нэг саа уялдаж явахгүйгийн гор нь нөгөө нэг салбартаа очиод гарчдаг ийм л асуудалтай хэцүү хүн салбар юм да. За бид нар манай салбар чинь өөрөө нэг тийм гинж амралтай салбар л да. Тэгэхээр аль нэг зэг дээрээ доголд үсэх юм бол бусад бүх салбартаа доголд үсэх. Шатлал дээр доголд үсэж штэ. Тэгэхээр сая төсвийн дотоодлын үйлдэл зэрэгцүүдэд боловсон гэсэн зэрэг төрийн өмчит компаниудын талаар авахар хэмжээг бас энэ хуулийг дагуулж өргөн барьсан. За энэ хүрээнд одоо юу гэдэг төрийн өмчит компаниудын 34% хүртэлх хувийг зарим төрийн өмчит компаниудын хувийг олон нийтийн одоо хяналтаа болгох ёс. Тэгээ би энэ дээр бол одоо манай салбарын зүгээс бол одоо хөдөө жоохон биржиг жишээлбэл сал болгоч. Юу гэхээр бирж энэ одоо та бүхэн яриад байгаа энэ хөдөөж хунгаралтай бүтээгдэхүүний чанар нийлүүлэлт үн хань шигэл тийм ээ. Иргэд маань одоо малчт маань бүх юмдхаараа ноолор хямдхан байна гэдэг юм уу. Сүүлүүд яг гадаад зах зээл дээр сонсон ноолор юм маань үн үнэтэй байгаа учраас дагаад дотоод энэ ноолор үнэтэй байна л та. Ийм асуудлууд гардаг. Энэ өөрөө юу гэх зэрэг манад хөдөөж хун салбарын дотоод энэ арилжаа буюу систем одоо бэхжээгүүл харагдаад байна. Тэгэхээр хөдөөж хун биржийг бид нэр сонгоон байгуулах шүү дээ. Аа. Хөрөнгийн бирж хөдөөж Монгол Улсын санхүүгийн зохицуулах хороонд хамрагдаж явж байна. Тэгээд хөдөөж хүн бирж бас л ялгаахгүй тэнд л явах хэвээр байгуулгыг авцраад яамны харианд өгчхөр. Аа. Энд ингээд нэг компани болоо явчих. Бид нар хөдөөж хүн биржийн тухай хуулийг харсан. Тэр хууль болохоор зэрэг арилжааны зохицуулалтын тухай биш, компани тухай хууль байгаа байхгүй. Бирж гэдэг компани одоо хэрхэн тууцны юу байх хэвээр ямар үйл ажиллагаа болох. Тэгэхээр энэнийг бол засгийн газар ялталт бий даалгаж зах зээлийн жамаар нь хөгжүүлэх хэрэгтэй. Харин хөдөөж хүн салбарынхан маань энэ бирж төр бүтээгдэхүүнийг гаргаж одоо борлуулах түүнийг дагаад одоо бирж арилж гэдэг чинь өөрөө тэр чигээр ихтгэлцлээ арилж шүү дээ. Тэрийг дагаад даатгалын компаниуд маань орж ирнэ. Санхүүгийн үйлчлэг орж ирнэ. Ингээд бид аж хөгжөхөд энэ хөдөөж хүн биржийг бол олон нийтэд хөгжлөх үе нээлттэй компани болох ёстой л гэдэг. Аха. За бас нэг ярих заашгүй шаардлагатай юм. Сүүлийн бас нэг сар, хоёр сар нэлээд ярьлаа энэ шүлхий өвчний асуудал тий. Шүлхийний шүлхийгээ дагаад ингээд вакцины асуудал ингээд яригдчих. Чанартай чанаргүй зөв буруу хийж ээ нөгөө вакцин бас одоо үнэтэй байна ч гэдэг юм уу ингээд. Тэгэхээр ер нь энэ шүлхий өвчнөөс сэргийлэх дарахлаажуултын аяныг бас эхлүүлсэн юм байна лээ. Тэгэхээр энэ аяны хүрээнд бас ажил хэр явцтай явж ээ бас олон нийтэд энэ талаарх мэдээллийг зөв зөвтэй өгсөн бах. Олон нийт бол юу гэж бас айдастай байгаа вэхээр одоо энэ малчны энэ малын хотноос ирсэн мал шүлхийтэй байгаа үгүй би яаж ялах юм шүлхийтэй байх вэ ч гэдэг юм уу тийм ээ. Тэгэхээр энэ ажил юу нэмэр хуу явцтай товчхон одоо нэвтрүүлэг юу юм. За манай малны нэгдсэн сүлжээ гэж байна. За ер нь хөдөөж хунгаралтай бүтээгдэхүүний өрсөлдөх чадвар эрүүл ахуйг хангахын тулд бид нар бүх систем буюу гарал үүсгийн системийг цахимжуулах ажлыг бид нар нэлээд өргөн хүрээнд хийж байгаа. За энэ дээр малын гаралтай бүтээгдэхүүнүүд орж байгаа, урамл хамгаалын бодис маань орж байгаа, газар тариалгын бүтээгдэхүүнүүд маань орж байгаа. Энийг бид нар мөшгөх систем гэж хэлдэг. Тэгэхээр мал аж ахуйн буюу мал эмнэлгийн маань мөшгөх систем маш сайн ажиллаж байгаа. Бид аль малчны аль хотноос ямар малыг гарал үүсгэдэг бүтээгдэхүүнээр авцраад хаана борлуулж байгаа гэдэг дэр бол хяналт тавьж байгаа. Би одоо өглөө болгон мал эмнэлгийнхээ ерөнхий газрын мэдээллийг авдаг. Улаанбаатар хот руу нөшөн тэдэн тоон мах, тэдэн тоон сүүн нийлүүлэгдлээ. Энийн цэгээс ирлээ. За энэ бол бид нар өвчтнийхээ юм дээр хяналт тавьж байгаа. Малынхаа орж иж байгаа махтан дээрээ бол хяналт тавьж чадчих. За энэ жилийн хөдөл шүлхий өвчин гарсан. За тэгэхээр шүлхий өвчин дээр
ингээд яхаар их л олон хардлага байдсан. Бид нэрийг бол эсэлч өстөл гэж боддог. Жишээлбэл манай хол одоо АО хөвшлийн тосон суурт хүчлөрт вакцин гэдэг зүйлийг хэрэгжилж байгаа. Ягаад гэхээр зэрэг энэ вакцин маань Оросын улбаны улсаас авдаг. Оросын улбаны улсын төрөмжт өлдрөөс авдаг. Дэлхийн малантны эрүүл мэндийн байгууллагаар баталгаажсан. Монгол улсын эмийн бүртгэл бүртгэгдсэн бүтээгдэхүүн байна. А тэгээд тэрнээс хямд вакцинууд их байна л та. Тэр би тэр АО хөвшил гэдэг нэг үедээ нөхөр зэрэг одоо ингээнер ярих юм бол нөгөө коронавигийн дельта, омикрон хувилбар гэдэг шиг энэ АО хөвшил нь өөрөө манад гараад байгаа хөвшлээ. А илүү тохиромжтой байна. Тохиромжтой. Энийг л одоо энэ вакциныг л бид нар авч байгаа. За энэ жил нэг 12 сая тун вакцин авцсан. За 3 сарын 10-аас 4 сарын 5-ны хооронд бид нар эрсдэлт суурилсан вакцинжуултыг хийсэн. Тэрний үхэр зэрэг яг нөгөө голомтууд ба шүү дээ тийм үү? Тэр голомтуудыг хунхын хүрээнд энэ вакцинжуултыг хийгээд дууссан. За энэний үр дүнд бол бид нар шүлхийн тархалтыг зогсоодсон. А нэг сандаа төрөх шүлхий манд юу дотроод гараадсан голомтын дотор. За сая 4 сарын 18-наас эхлээд бид нар улс орондоо мэдрэмтгийн малуудад вакцинжуултыг хийж байна. Тэгэхээр энд өөрө бид нар нэг 5 сая үхэр байгаа. За энэ жилийн малд болгоор тийм ээ. Тэгэхээр нэг үрчлэн тарина. Тэгэхээр энэний чинь нэг төрөн бийлсэн эрсдэлт суурилсан бүлэг дээр нэг 4-600 орчим мянган таригдцсан. Таригдганд хамрагдсан, вакцинжуултанд хамрагдсан. Тэгэхээр 4.4 сая үхэр, за нэг 30 орчим мянган гахаа, нэг 3000 орчим цаа буугаасан баг. Бүгдийг нь хамруулах юм тийм. Толгойд орол одоо вакцинжуултанд хамруул. Тэгэхээр энэ ажил маань 5 сарын 5 гэхдээ дуусна. За өнөөдрийн байдлаар бол нэг 88, 89 хүртэл явчихна. За ямар боловч ажил 90 гаруй хувьтай явах юм байна тий. Аа энэ бол одоо ингээд 5 сарын 5 гэхэд бид нар бүрэн вакцинжуулна. Нэгэсэндөө шүлхийн өвчний одоо манай мал эмнэлгийн мэрэгжлийн хүмүүс өссөн дүгнэлт төрөл бид нар шүлхийн өвчнийг бол одоо бүрэн хөнгөж чадаа гэдэг юм хэцүүжилт өгдөн. За баярлалаа. Бидний урилгыг хүлээн авч өнөөдрийн цаг хугацаа бодлын нэвтрүүлгийн зочны амарт бас хөдөө аж ахуйн салбарын асуудлаа олон нийтэд бас мэдээлэл болгон өгсөн танд ажлын амжилт хүсье. Баярлалаа. Манай өнөөдрийн цаг үеийн бодлын нэвтрүүлгийн зочны аймагт хүнс хөдөө аж ахуйн өнгө үйлдвэрийн сайд Минцэ хаалцлаа. Дараагийн дугаараар уулзъя. Баяртай үзэгчтэй.